Үй Дулмаа. Чамдан гэнэтийн бэлэг барих гэсэн юм. Алив нааш. Зоор моор гэж бас үзүүлнэ штэ. Тэр гэ цэгмийг бол зөвөр байхгүй. Бухын нүд. Яа. Аа тэг чи сайн тайлбарлаж яриагүй штэ. Бүжин л надад сайн ойлгууллаа. Оо хантай муутай юм шиг шүү. Наа чи ямар мундаг унаа вэ? Хэд идэж чинь энэ? Энэ тавдаггүй. Бартаа зам дээр 40. Шулуун дээр 30 бухалшин. Пэ яа аймар юм. Ноёны гиз мэдийн хүүхд мөхт байгаа юм биш үү? Макартаа. Үгүй харин би улс төр төчөө үздэг юм уу л гэж бодоод. Аа за. Окей. Тэгээ миний мэдлэг туршлага хэрэг болсон юм сте. <laughs> Ойлгомжтой. Харин тэх. Асуудалгүй штэ миний дүү. Шууд 9 өрлөг рүү шаана сте. Пөөх юу вэ? <laughs> Юм үзээгүй шүү. Юу вэ гэж солиороод байгаа юм. Ханш нь ер нь л юм байгаа штэ. Чамайг 9 өрлөгт гарсны чинь дараа наадах чинь зүгээр халаасны мөнгө. Наадах чинь их ноён хүн уулга алдахаар их мөнгө биш л байна гэдэг. Дараа нь зөндөө нугалчна л гэж. Цус нулимс тань хутганаа авлаа. А тэгээ сандаг ах юм даа. Угаасаа нэг орой нэг ганц хоёр шиг гэж нэ. Аа мэдж байгаас нэ. Энэ мэдж байгаа энэс та мэдж байгаа. Окей. Окей. За дараагийнх нь гэх юм бол ард түмнээр хайрлагдсан нийтийн дуучин болох. Дангаар дангаар алхаатай байх. Тэгвэл тэгээ боломжгүй гэсэн үг үү? Яа. Ер нь бол хэцүү дээ. Гэхдээ яг зүгээр бас өөрийн чинь хэдийг санал болгож байгааг сонирхъё л доо тий. Гэхдээ нэгэнт таны хувьд нэр төр чухал гэсэн юм чинь би таныг ойлгож байна оо. Ямар ч байсан уулзсанд баярлалаа. Хүй хүй хүй. За нэгэнт ирснийх миний найз цай хоол идээд яв аа. За тэгээ тэгээ. Угаасаа бие үнэлдэггүй хүн гэж хаач байхгүй. Сүүлийн үед хит дуунууд гаргаж байгаа дуучинтай уулз. Дамжагийн тухай шууд утгаараа биш мөртлөө хүмүүсийн тархинд мессеж өгөхөөр дуу зохиолго. Залуу хүн сонгоорой. Цаад шинэ махнууд ч өөрсдийгөө сайн үнэлж сураагүй байгаа. О тийм хэдэн өгөх юм бол? Ер нь бид нар өөрт чинь 10-ыг төсөвлөчхөөд л байгаа. Өө болно асуудалгүй. Хэзээ хэрэгтэй юм? Сүүлийн үед тэнгэрээ олон нийтийн дунд алдартай болоод байгаа хүнийг худалдаж ав. Задгай мөнгөөр л ярина шүү. Хүн чанар чинь зулгаагаад байвал битгий доо. Залиг. Ингэж яаж л мөнгө хэмнэ шүү. Гоё сонирхолтой ажил байгаа. Цалин хөлс өгнө. Яаргүй юм бэ? Бүр цалинтай юм уу? Тийм цалинтай байл байх вэ? Чи өөрийнхөө хийх дуртай зүйлээ хийнгээ хажуугаар нь жаахан мөнгө олох боломжтой гэсэн үг. Гоё хувцас хунар авч өмсөхгүй юу те? Яаргүй юм бэ? Тий тий. Ер нь Бүжинтэй дахиад уулзнаа. Одоо юу? Тийм ээ одоо би бүр Бүжингээ санаад ах юм аа. Нэр дэвшихээр болсноо бас хэлмээр байна. Үгүй Дулмаа. Чамдан гэнэтийн бэлэг барих гэсэн юм. Алив нааш. Яасан бэ? Дургүй байгаа мó? Үгүй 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 хаанаас та. Зүгээр зочдоод л. Алив ээ, хувцас тайлаад орондоо ороод ирээч тэ тэгээд. Аа мэдж байгаа юм мэдж байгаа юм танад. Ойлголоо. Өөрийгөө сайн хүн болж харагдуул окей. Би угаасаа сайн хүн шүү дээ. Гоцдог гоцдог алдар байна. Марчвал өөрийнхөөрөө л ирчээ. Өөрийнхөөрөө нэр дэвшиж байгаа. Нэр дэвшиж байгаа. Аа тийм. Юу би нэр дэвшсэн. Гүүгээ цээжлээгүй бол ядаж цаас маасан дээр бичээ гаргахад яас. Оо чи чи нэрээ бичиг үсэг мэддэггүй лүү. Сандгаар бүх юмаа хийлгүүлээд байхаар ингэж байгаа шүү дээ. Одоо л гал сурч ил та. Юу гинэ? <laughs> Явшаа тийм. Бөгсөө ч өөрөө ч арчиж чадахгүй байж байна. Ноён өөрөө бөгсөө арчдаг шүү дээ. Өөр том сенсаас гаргаад хүмүүсийн анхаарлыг тийш нь чиглүүлье, окей? Тэр нь тэгээд яг юу гэсэн үг юм? Чиний өрсөлдөгчдийн аль нэгтэй холбоотой цуурхал тараана гэсэн үг. Ээжээ. Аа. Энэ ижил хүйстэн гэж юу гэсэн үг юм? Пи чи ямар бузрын юм ярьдаг юм бэ? Хаанаас ийм сонссон чи? Чи чинь эртүүд нөгөө харагддаггүй хувцас зарах гээд байсан данжаад мөн үү? Оо би тэм хүмүүдгүй шүү дээ. Та бүр хүн андуурч нүгэл хурааж шээ. Аа, тийм үү. Моц. Хүн доромжилсан жаргалаа чи бүр зослоо. За, тэгээд миний хийх хамгийн эхний ажил бол тойрогтоо 7 хоногт 1-2 удаа бороо оруулнаа. <laughs> Унаж яваа мориныхоо шээсэн газарт нь отоглон суух эрхийг би бүрэн эрхээр нь олгоно. Тэр асуудал бол энэ орны асуудал юм аа. Өрийн асуудал. Өрийн асуудал. Оо, пизда чинь латинаар бичсэн. Юу болоо явчихваа. Оо, гээд энэ мэдрэл муутай юм цта. Уучлаарай. Уулздаг байсан гэдгээ тодруулахгүй юу өөрөө? Why? Уулздаг гэхээр ойлгомжтой биш гэж юу? Тэгвэл чи мэдэгдэл хий. Юу мэдэгдэл? Би Сүмбэг ижил хүйстэн гэсэн цувралыг толгой мэдэн тараасан гэж. Бүжин гэж юм. Аа, нэг хүүхэн Биш байгаа. Манай нэг танил байгаа юм. Сүмбэг бол яахаа бид хоёр ерөнхийдөө ярьчлаа. А одоо нөгөө нэг эрхийн мэргэн гэдэг баачкаг яахыг одоо ярилцъя. Согтуу да. Зэрэглэнгүүл. Яг зөв. Согтуу да хамгаалалтаа буулгадаг бай. Жорлон дуу. Арай биш ээ. Унтлагын өрөөнд. Во! Унтлагын өрөөнд. Танай энэ хавьд тийм тачаангуй хүүхэн байгаа юу? Уул нь ч Оо, манай энэ хавьд олигтой байхгүй. Чи чи яагаад гин мушгираад ирэв? Би юу? Би яагаад ч хүлээ шүү дээ. Ахаса карман нөгөө алнаш. Га ала гаргаад ирсэн. Гараад ир. Гараад ир, гараад ир, гараад ир. Ноёнтон. Энэ ажил тохирох юм биш үү? Бүжи ямар? Би үнэлэх юм уу? Ямар гоё гартай юм бэ? Яагаад гэвэл говалтай. Йой. Зоогоод үхчлээ нөлөө. За, манайхан одоо порно кино. Excuse me. Гэхдээ би өнөөдөр ганцаараа баймаар байна, уучлаарай. Өө, тийм үү? Надтай л ганцаараа байчаач дээ. Юу вэ? Ямар новшоо хийгээд байгаа юм бэ? Энэ одоо тэгээ дуу юм уу? <laughs> Бач гэж шааж өгөх юм. Нүгнэ. Аа? Шааж өгөх юм аа. Яагаад вэ? Нөгөө нэг хараагүй охиныг хараа оруулсан гээд байсан штэ. Сандаггүй, сандаг. Оо, тэгээ 6 нарыг нь харавчаад сүүлийнх нь харавах гээ байжсэн чинь нэг мө жомбо хараацай харин урдуур орж ирээд бүксээ сэд татуулт юм да. Эхнээсээ л тэгээд сайхан үнэн яриад явчихвал зүгээр штэ. Тийм биз дээ. Ямар жоохон хүүхдүүд байгаа шүү дээ. Эвгүй гэж ямар утгаараа? Аа, тэгээд зоор мон гэж бас л үзүүлнэ штэ. Тэр гээ цэгмийг бол зүгээр байхгүй. Бухынуд. Яа.